Йоо! Stream! Батаа шорч ирээ. За, True Friends episode 8. Ruby Comedy. Comedy болгоо. Батаа хамаа нэрээ. Speech within this bitch. Э, За, энэ тавьчих. За. За, үу яа, энэ тавьчих. За, сайн байцгаана уу. Хип хоп. 14 жилийн өмнө. Урлаг хип хоп. Цэвэр арчсан нэг юм залуу хүн би хуу санаа муу. Хальт камера өгчөөч. Төвшөө тэгсэн. Нүгсэн шүү дээ. Йоо, дүрээрээ байла. Яа яа. 14 жилийн өмнө, 14 жилийн өмнө. Гар гар. Үсэн ийм байсан биш үү? Хүмээс байна. Яа яа. Дараагийн зочин ингээд. За, ингээд True Friends episode 9. Тайзан дээр Жавах маань ирсэн байна. Э, за, ирсэн баярлалаа, bro. Чон гайгүй. Би кам чон. Яа, онгоцсон. Явчихлаа. I was running with the dope. Түрэг шиг. Яг энийг яриад байж байгаа надад гэж. DJ Кори Кори. Одоо дуугаад. За, сайн байцгаана уу? За, ирсэн баярлалаа. Хамгийн босс нь сүлд нь орж ирж байна. Кориктагийн гар барихаар нэг тоосхтой гар барьж байгаа. Нэг том шкафтай гар бариад байгаа юм. Өөр өөрийн дуугүй хүн чиг хүний дуун дээр гарч ирж байгаа. Нэг дуу хийх болж. Арай. Би нөгөө танд нөгөө өөр чин дуу авах юм чи татыч гэдэг би чиг чинь дээр. Тэр нэрээ байгаа юм уу? Байгаа. Таны Facebook биш, Instagram биш. Манай спонсорууд. Аа, тий, спонсорудаас баярлалаа, тий. Эхлээд ус зүтгүүлчихье да, тий. Ориглон уух уу? За, тэгээд. Ориглож яваарай минь яах. Яа. Таас ярихтай өрж ирсэн. Тий, айрыг ав. Та айрыг уух уу? Айрыг. Айрыг бол айрыгнаас ууд юм. Би нэг хоёр аяг аягийг ууцсан байгаа, тий. Харагдаж байна. Айрыг вэ нөө гараа гэдэг. За, cheers. За, cheers. за, ирсэн баярлалаа. За, өрсөнд баярлалаа. Яа. Дүүнертэй уулзах гоё ш. Юм юм холиод явах уу, тий гэж. Та одоо бүр айрагтайгаа явж идэг болсон юм уу? Өө, одоо тэгэл хиний айрыг эсч үү, хиний охин ааш байгаа. Тоглосон юм байна. Миний охин эсч үг шиг. Эсэглэн охин байдаг. Хиний айраг өсч үг, охин эсч үг шиг. Одоо нэг улс төрчиг л байхгүй бол эвгүй болчих. Cancel culture. Тэр өстэй байгаа. Би бас үг. Одоо хүмүүс cancel товчлуур дээр хэнийг дарах уу гэж хүлээж байгаа юм. Яг үнэ. Аюулсан гар батаг сонглоо. Азтан доторлоо гэж хэлсэн. Азгуйтан доторлоо гэж. За, гурыг хийчихье. Та Аваа сайхан дуугараа. наадцгаас нөө. Сайхан наадлаа. Сайхан наадлаа. Чигээр явж байгаа юм шиг. За, айрыг Өнөөдөр өглөө өөрөө саасан гэж. Өөрөө саасан. Өөрөө саасан гэдэг. Өөрөө саасан. Өө. Шинэхэн сайлан авсан. Миний анд чи өөрөө саагаа саагаал явчихдаг. Ер нь хүн өөрийн өөрийгөө бас болгох сэтгэл авах хэрэгтэй. Бүх талаараа гэж. Бүх талаараа. За за за. Одоо тэгээд Ясмус юм ярихгүй гэдгээ бас мэдэгдъя. Яасан таныг тэгнэ Бата ямар сайн борлоо вэ гэдэг. Баярлалаа, баярлалаа. Тийм шүү дээ. Бээс өөрөө борлуулалтын мэргэжилтэн болоо. Ааш. Ер нь жоохон борлуулчих гад байдаг. Гэтэ энэ одоо өөрийгөө борлууллаа. Сайхан хөвсгөл яваад, булгаа яваад. Нэг өдөр тэгэл ер нь наранд байцгаад л борлолчт юм лээ дээ. Тэ. Гой, ер нь тэгэл 100 хөдөө сайн явъя гэж бодсон. 8 сард явъя гэсэн чинь жоохон бензин бас л хэцүү болоод тах шиг шүү дээ. Харин тий, би бас нэг хөдөө жоохон явцтай өсч бас бензин одоо яах гэдэг Та нь. яасан уу? Нааша цаашаа гоё. Тэр хотод л байсан Наад дөө. Хотод Одоо яг надад л бүхүдсэн бүхэн финал Яг бүр бүр амдаа нүдсэн үү? Яа. Тааштай ингээд бензин бүр яг таг дуусаад бүр зогсож үдчихсэн юм уу? Машин бүр зогсож үдчихсэн үү рандалтай. Үгүй. Хараач. Тэр би бас тэгж үдчихэж байгаагүй. Тэгээ дуустгүй бол яг уу. Яг үнэндээ зүгээр юм лүүп байсан бол яг Миний лүүп байвал яг уу. Би дэлхийн ойлын магнатуудын зохиосон юм байв. Тийм шүү дээ. За энэ лайвыг үзэж байгаа хүмүүсд бензин хизээ ирэх вэ? Сая энэ тийм нэртэй хүн Чат биш. YouTube дээр коммент хийсэн. Ихчээ 2092 гэдэг нэртэй тийм Үу. нэртэй хүн байж шүү дээ. Наа чи бүр Таа одоо үсэг юм нэр амар гоё нэр. Гоё гес Та чихэн таатаа сонсогч байна. 20 Гетто нэр байна тий. Та аа надад. Ах нь ажиллаа хийгээл Хүмүүсийг наадуулсан. Хүмүүсүүдийг Хүмүүсээ наалаасан гэх тээ. яг ингээд явъя гэхлээр ингээд ажилтаа болчиход байна өө бас. Уул нь бол явмаар байгаа юм. Уул нь бол явмаар байна. Тэгээ хамт олон одоо сүгийнх үзчихвэл аа. Одоо харин явъя да. Явъя да. Тэгээ бензин нь одоо яах юм бол би л санаа зовоол. Тэгээ ойрын хугацаанд болчих бах та гэл Тий, нэг хүлээлттэй л байгаад байна тий. Энэ нэг хит хоногийн юу байгаа хаа нэг тий. Жохон. Хит хоног жохон. Ингэж байгаа л тэгээд нэг юм цочролд орчхороо ингээд хүмүүс нэг байнга дүүргээд идэг. Тэгэхээр нөгөө юм нь ингээд яаж өгөхгүй нэг эргээд хэвийн горомдоо ортлоо нэг хит хоног жохон гөрийчүүл маа тий. Гэтэ гөрийч ах шиг байна гадуур сэлүүх юм шүү дээ. Сэлүүх юм байна. Хөдөлгөөн бол бүр ерс үйдэг байхгүй болчих шүү Тий. дээ. Та өдөө явсан уу? Би нөө юунд тайг тайга дуулсан. Дуулаханд тэгээ тэрэндээ явахдаа явчаал тайг дээр нэг дуулах өдрөө очиж хончоол буцах замдаа харин нэг бас булганд нэг 3 ончоод тэгэрсэн. Бас нэг 3 онч гэдэг. Сайхан бибэт Үгүй ээ, юу вэ? Төлөвлөгөө 3 ончоод шката дараал тэгэл хэрдэнтэй таараал цааш. Сэвэн нэг оруул нэг 3 ончоол. Тэгж л хөдөө явсан юм байна да. 8 сар тэгтээ явж магадгүй бас. Та бол тэднийг мэддэхгүй шүү дээ. Орлож орлсон юм бол. Гайгүй шүү дээ. Нарандаа Энэ бор шүү дээ би чинь. цаанаасаа юу? Тэ. Хөрслөг бор шүү. Давхар яг өдөө юм шиг. Та нар үнэхээр сайн борлсон байна. Баярлалаа баярлалаа. Хар батаа болсон. Ер нь тэгээд борлох гоё шүү дээ одоо нөгөө тий. Монгол хүмүүс чи угаасаа л тийм Бор шүү дээ. Дэв хэцүү юм өстэй. Солонгос хүмүүс чи ингээ бүр ингээ хам юм нуугаал тий. Нарны одоо баг юм Дайсан юм аа. нарны хайргүй хүүхдүүд юм байна шээ. Нар ер нь хэцүү л дээ. Чи наач яг тиймэрхүү төрлийн юм байгаа үстэй яг наа. Чи Чи солонгос. бол улаадаг бах тий. Улаан төлөгдөн. Аа. Шар хүмүүс чи тэгээд идэг. Би бол амар бор болдог. Гэтэ юм халтаацсан юм Би шиг. яг Халтаад байдаг юм халтар харагдаад. Халтар бор. Нэг юм хулгай ирэх гэж байгаа юм шиг харагдаад. Зүгээр ш таяа бас нэг тийм Гэвч болоход. тийм байх гоё шүү дээ тий. Борох гоё. Хүн ер нь дандаа өндөг шиг юм. Зундаа борлчих юм гоё. Зундаа борлчлаа. Өвөл угаасаа цөм цайрд юм дөө. 2 цаг сархад л. Манай чат борлж гинөө. Аа. Манай хэд вэ? Манай энэ спонсорын бараа бүтээгдэхүүн борлож байна. Баг баг чинь бүр ингээд эмээ бол ингээд шууд айргаар шавшаал тэг ингээд наранд бүр түлэгдэл гүйлгдэг гэсэн бүр тэгж мэгж тий. Тийм тий. Тэгж дээг л нөхдөг байсан юм яа. Ханиад өрөхгүй гэл те. Дархлаа их сайн одоо нэг энэ чинь бас тий. Шавшин мавшин гэж баг нөлөмжтэй байсан шүү дээ. Амар гоё зүг. 101 Аавгаан хичээлдээ дээ яваад. 101 ядаж нэг 3 4 онц жилийнхаа өдөө явчихсан гэх юм бол өвөл ханиад амар баг тусаад юм санагдаж шүү дээ. Би бол сүүлийн нэг 3 4 өвөлнийг ч ханиад тусаагүй. Тэг өнгөрөөд байгаа юм. Би сайтай, би сайтай юм баггүй. Намайг одоо муу битэй. Чи юм уу? Чи ковид чи ковид хүрсэн үстэй. Чи би муу, би муу, би муутай биш муу биетэй. Йоо. Тэгээд өө чаа. Би муутай биш муу битэй өгдөг. Сая гоё бие өгчүүл. Яа. За сая дайралцсан боллоо. Яа. Дайралцсан амар гоё байсан. Очиж үзсэн. Супер Аа, найс за, байсан. баярлалаа. Уртлаас үзсэн. Суудлаас Аа, үзсэн. ямар Баярлалаа. Оо баярлалаа баярлалаа. Одоо Ирсэн баярлалаа. баярлалаа манай тий зочд маань бас яг дайрлаганд бас өртөөдсөн тэгээд. Ер нь бас Тэгсэн те. Зочид бас өрөөдөж ирснээ тэгээ босуулаад. Тэг яг хөө ер нь нэг юм нөгөө Grammy Awards ч юм уу Oscar одоо шагналын наадам дээр чинь тий хөнгөн яадаг. Тэгтээ тэрэн дээр бас зарим хүн дээр жоохон хүнд яваадах шиг байсан тэгээд. Ямар азар нэг нь босч байгаа. Нэг Justin Bieber-ийг Justin Bieber-ийг бөөндөө нийлж байгаа аим шат те. Тий, тий. Вау гэж. Хөрхсөн. Тий тэр чинь тэгэл одоо нөгөө celebrity roast энэ төр гээл тий. Тийм шоу. Тэг яг хөө дайралцаа нь одоо нэг хэсэгтэй жоохон бас болиё гэж бодож байна бас одоо Монголын нийгэмд одоо энэ дарамжлал Хэрэгс тэрс шагаа юм. багтаагүй шүү гэж. Гинт өөрөө өөрийгөө загнаж авах гэдэг. Чи яаж байгаа юм? Жохон Багтаагүй юм байна гэж. Одоо гэхдээ ер нь бол завсарлал нь бас зөв л юм байна те. Тэгээ жоохон Бас нэг амар удаан завсарлаа. хаасаагүй дайралцаад шин гудамжинд. Угаасаа тий. Жилдээ нэг идэв. Одоо та нэг эвлэрээ гэж нэг шахамж. А эвлэрлцэн. А эвлэр. Хайрлалцсан. Одоо зөв нэг бүгд орж ирээ би нэгэ магтааш шаарддаг те. Чи ёстой гоё биз та. Та хэд сайн нэг тийм яриадсан тий. Тий, сайн ярьжсэн. Магтдаг дээс гээ тий. Магтаалын дээс. Дээс биш kiss. On your ass. Өгцгийг нь үнсдэг тий. Өө ицсэн хүмүүс гарч ирсэн шээ те. Тийм чи бол хүлээн зөвшөөрөхгүй бас те. Юг. Юг вэ? Саяныхыг Магтаалын амар магтаалын юу? Рэп рум байдаг дахиад Та дуртай. би цаа. Юу? Мик дээр асуудал байхгүй шүү. Зүгээр зүгээр. Яаж муу сонсогдоод байна. Юу ярьчих? Оо за би энэ жижигсэн л Аа, за. баярлалаа. Тавьчаад ирээд. Топ хүмүүс юм да дахиад дуртай байлгүй дээ. Тэгээ болсон. Монгол юм байна да. Chicken truffle. Юу орж ийн? Асуудал байхгүй. Нэг зүгээр зүгээр. Жохон чанга яриад явчихад гайгүй байх. Гайгүй дээ. Хаашаа ярих юм? Гайгүй. Ер нь ийшээ. Нэг камер нэг л микрофон. Тэр микрофоноо жоохон найшлуулах юм уу эсвэл бүр Яг хаа хаа. Тэгвэл чин заа явах. Энэ яг ideal shit. Энэ Яг гайгүй ингээд гайгүй. би тэрийг авч байгаа юм. хэдлэгөө дуулъя л да микрофоноор шүү дээ. За акапелла гэсэн. 1 2 3. Аа. За энэ байж байгаа шүү дээ. За таад маань чаас хон сайн. Би тэд нам тавина дөө. Одоо. Төрөө стрим одоо 8 дахь дугаар явж Тэгээ байна 8 дахь дугаар. Ваа гоё тон Одоо дээр. дахиад 2 дахь дугаар, 2 дугаар гараад тэгээд Тэгэл ер нь би толгой ер нь болох юм шиг байна. тий. Тийм үү? Тэгээд аяа яа бод. Чи чи одоо яг аяа бодсон. Хааж гэж. Тэгэл яг тэ тэгэл төр завсарлаж байгаа. Тэгэл дараачин сизон гэж бодоол. Гэтэ дараачин сизонээ жоохон өөрчлөхөө яах вэ гэж яриад л байна. Одоо яг энэ концептоо дахиад нэг сизон бол арай. Тэгээс хурдан дуусчихар юм биш те. Тийм. Ингээл хоёр. Амар амин дууслаа. Дөнгөж 2 сар. дөнгөж дууссан бид бороо хоёр амьдралгүй бол. Манад пи уугаал хэдүүлээ ер нь Йоо. Жоохон нааш тоглож байгаа бол за Гаргах чи. блурд надгаа блурд. Тоглосон шүү. Бид ороогоо зүр пи ууж байгаа. Надаа бүтэн сайн тий. Надад битсэн. Тэгэхээр бас яг арг ил жоохон Гүү зүгээр зүгээр би зүрсээ тоглож хэлсэн. аа за за за. Нариганы 80. Нариг нариг. Тэг үнэн үнэн гэж. Ингүүл яах вэ? Нарийн 80 дандаа Одоо бараг гэж хийгээд хийгээд дуусчих. би задмаар байдаг дандаа гэж байгаа шүү. За дараагийн лид лөө хизээ гарах гэж байна. Юу? Гэж байна. Дараачин доо эзээ. Аа доо. Аа тий хоо 8 сартаа нэг 8 сард тийм. Танд эзээ явах уу? Тэрний цомог эзээ. Rockstar. Үгүй би энэ яг үнэ л 11 сар гэж төлөвлөжсэн байхгүй юу? Аха. Дамжихгүй юм шиг шүү дээ. 100 бол тэгээд яг Яагаад? Бас нэг жоохон олон дуу сатж байгаа даа. Тэгээд дуунууд бол байгаа шүү Би ажиллахгүй нөө. дээ. Шиш гайгүй би бас өөрөө шээ. Дуунууд бол гэхдээ байгаа байгаа. Болчихоо да Тэгээ гэдэг. дуунууд бол энэ болцсон байгаа байхгүй самын дуунууд. Зүгээр ингээд нэг юм жоохон сар болт нэг 3 4 сар дараалж ингэж нэг олон дуу цацж хагаад тэгж хагаад нэг жоохон цомог нийвэл арай гоё юм шиг санагдаад байгаа байхгүй. Тийм. Тэгээс одоо ингээд маргааш шууд цацчихсан байгаа байхгүй. Аха. Тэгэхээр чинь жоохон тэнгэжтэй. Байгаа л юм байна юм шигсэн. Юу ч н нилээ Жоохон бас юу хийж байгаа промо Промо хийж байгаа. Одоо энэ маркетинг л та. Одоо ерөөсөө итгэжүүл. Тийм бүх юм тийм болцсон. Тий. Одоо энэ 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 100% монголчууд амар гоё үүд хөдөө мөдөө яваал. Тэгэл амар бүгд л аюу сайхан ажтай байдаг шүү дээ. тий. Энэ 100 энэ 100 гэсэн чи яг өөр байна. Бүгд муухай Амар муухай ажилтаа дандаа зам байна лээ. эрүүл нэг юм негатив те амар тийм зам Тэр байна. нөгөө ивенттэй байсан vibration тэгээ зүг контактаар орох тэр нөгөө нэг бороо орцсон. Тэгээд нөгөө нэг ингээд нэг юм нарийнхан хуурай хэсэг баг. Тэрүүгээр нь гарахтаа зүр хүмүүс хоорондоо 90 юм уу зүр яг яг бүр алдцах гэдэг ч хоорондоо. Тийм үү? Яагаад? Амар зүгээр л Зүгээр ингээд зүрхэлтэй байгаа юм уу? Чи дуу чи дуу тавьж ирсэн юм уу гэж. Үгүй зүгээр л тэр ингээд гудамжаар зүрхтэл аятайхан зүрч чадахгүй байлаа. Бүр ингээд 90 юм уу би энэ рүү ингээд. Тэгээ яаж ахтайхан зөрцгөөгөөрэй. Яаж ч тэр нэг юм зогтөг юу тавьчихсан штэ. Тойроо зогссон хүмүүс зохиод байгаа штэ. Яа тэрэн дээр нэг гайгүй өндөр оноо авсан идэн айгүй огшчих шүү нэ. Дараагийн хорхож айгаар гэж. Тэр чигтээ уун яг стрессээ гаргаа зүгээр юм шүү. Гаргаад гэж тэнцэнээс чи баг улам их тийм юу байгаа юм шүү. Бараг юм. Аваад Ер нь болох юм байна. За энэ дээр өндөр оноо авчих юм байна гэдэг. Хажууд нь яг юу түрээслээ л даас ингээ ингээ зодуулах хүн түрээсэж байна. Энийг 3 Царайгаа сонгож олдож. 100 iPad өгөө шавах гэдэг. Алин шавах юм. Тэр нь жоохон төлбөртэй Тийм 100 мянган төгрөгөөр энийг 3 цох гэдэг хүн тавьчих л да. Тэгээд тэгээд Монгол хүн сонгох юм бол бүр өндөр. Ой одоо хүмүүн хүмүүн ярихгүй Тэгээ 100 мянга хуваана. Хүн ярихгүй. Төлөө сэдв гоё юм. Оюунлаг зүйл яриа. Тэгээ нэр энэ Сая үн их болж исэн шүү дээ яриач. Тэгээ манайхан нөгөө тийм юунд их амар автаад ах шиг байна те нэг сошиалын нэг юм янз бүрийн тийм хэрүүл уруул яг нэг бидний нэг анхаарлыг ингээд сөрөг мэдээлэл чинь шууд анхаарал татдаг шүү дээ. Тийм их автаад ах шиг байна те. Одоо яг нөгөө залуучууд маань өөрсдөө тэгээд гоё жоохон энэ оюуны сахилга баттай те. Жоохон шүүлтүүртэй байхгүй бол яг бидний амьдралд яг чухал мэдээллүүдийг бид нар авахгүй мөртлөө ямар ч хэрэггүй юм дуу чимээ шуумыг бол ингээд баг 99% шуум те дуу чимээ авна. А яг нэг нэг хувийн сигнал Тэ. Тэр нөө noise versus signal гэдэг нэг тийм ойлголт байд юм лээ нэг радио нөө нэг тэ одоо радио дээр чинь долгионд таарахгүй бол яг нэг шүш гэл шуум явдаг штэ. Яг нөгөө яг долгионд таарахаараа дуу хөгжим явдаг шиг. Бид нар ямар ч өөрсөндөө хэрэггүй тийм юм дээр үйлдэл дээр биш ээ. Зүү зэлбэлийг тоос юу өгч вэ? Юу бүсээ. Шууд ингэ бүсээ. Буцаа өгч гэж байна. Байж байж. Хоги хоги юм яриад энэ амаа ирчих чинь. Би харин ч гоё юм сигнал noise гэж ярьж Амар гоё. Давсан юм а давсан. Тэгээд амар чухал. Надаас амар тийг санагдаж Тэгээд юу заяо? Би ганц юм Noise-н байхад дээр байхгүй. Тэгээд энэ хүмүүс энэ хэрүүлэнд амар дуртай байх юм. Яагаад дуртай байдаг юм бол? Хийх ажилгүй байна шүү дээ юм бол. Гэхдээ тэгээд Ажил гадуур болтгоо. ажил байхгүй байсан ч гэсэн тэгээд хэрүүл сонирхгүй ч гэсэн болно шүү дээ. Ч одоо нэг Мөнгөтэй хүн хүнтэй хэрэлдэх юм хэлээ. Харин тий. Ер нь бол тий шүү. Яг хараад байх шүү дээ. Яг ингэ алдах юмтай хүн хүнтэй юм маргаан хийж хийхгүй. харин тий. Яг алдах юмгүй ингэ амар стресстэй байгаа хүн бол юун дээр ч хинтэй ч хамаагүй муудалцахад бэлэн явж байгаа те. Тэр нь баг ингээд юм баг юм өөртөө нь тохиолж байгаа нэг гоё зүйл болж байгаа юм. Допамин аваашаа тэ. Тэндээс одоо би баг тэг харин тийм анх нийтээрээ бас яг тэр лайв чи хос сална уу тэр тэрнийхээ араар тавина уу те яг үндэ тэр таны дансандах үлдэгдлийг хөдлөхгүй шүү дээ. Яа, word. Тий, тэгэхээр яг таны дансны үлдэгдлийг юу хөдлөх чинь те? Та өр зээлээ төлж гин үү хэрүүл хийхээс өмнө гэж яах. Яа. Ингээ яг өртөө хүмүүс ингээ хөдөө мөдөө амар гоё яваад идэх байхгүй хүн хүнээс мөнгө зээлчээ бүр те аймаг сомдын 100 жилүүдээр ингээ наадч маадцсан яваад Шиндэл мөнгө тий тий амар гоё ингээ тий гоёж маш энэ тий уул усны тахилга махилгаар яваа. Чи миний дансны үе дансыг тахилтай гэж. Ажлаа хэрэгтэй юм ийгээд. Тий өр зээлийн өгөлтөө монголчуудаа тий. Яа, тэр нэр тийм хэрүүлэн тэдүүлээ бас он баг анхаарал өгвөл. Гэтэ одоо яад юм бол. Гэтэ арай л бүр юм fucked up болоод байгаа юм шиг надсан. Гэтэ бүр ингээд хүчээр юм баг юм тоглоом тоглуулад байгаа юм шигтэй. Одоо өнөөдөр ингээд чеклж гэж байгаа юм Огт шигтэй. шээрлэхгүй тэгээд байх хэрэгтэй юм билээ. Зөв зарим хүмүүс болохоор ингээд үгүй яагаад ингэж байгаа юм бэ гэж шээрлээд байгаа. Ухамлаад шээрлээд. Улам л түгээгээд байгаа байхгүй. Тэр зүгээр Зарим нь болохоор яг огт шээрлэхгүй. тийм дээр ширэл тийм ширэлч амар ухаантай хүн болох гэж нэг Тий. хуцаа. Би тий би тэрийг айгүй харсан. Тэр ч хэрэггүй байхгүй. Зүгээр л Шал өөрөө шал худлаа өстой хийж гинт амар ухаантай бистаа болж Тийм байна. мэр сар хүмүүс Аа яста хэллэр ингэж тэгж би бороо шаалтай өгшөн чи өстой ямар шалаг байна. Тэр чинь тэгэл эго Энэ шүү дээ. Тэгэл өөрийгөө л тодруулах гэсэн нэг боломж те. Тодорх тодорх Нэг гэсэн нэг тийм унж байгаа хүн дээр нэг ингэж дэвсч гараад би эвгүй гой байс тааш гэж хэлэх олон би шүү гэж байгаа те. рекламны орон зай л Тий. дээ. Тэр өөр. Тэгэхээр Өөрийгөө л манайхаа үзэж байгаа хүмүүс чат та нар битээ тийм хүн байгаарэ. Та нар энийг өөрчилж чадна шүү. Манай чатан тийм хүн байхгүй юм байх. Хүн ер нь өөрсдөөс шүү. Хэдүүлээ нийгмээ хэдүүлээ нийгмээ гоё олох үнэхээр боломжтой гэж Өөрсдөөс шүү. нийгэм гоё болохыг битгий хүлээ. Тий, Чи өөрөө өөрөө л гоё бай. Йоо. Амар ухааны ухааны юм ярьсан одоо бид. Нэрийн дэсэл саяны яг сувг гоё таарчлаа шүү. Тэгээ одоо сая сая тэр нөгөө Threads гэдэг апплик тэр чинь Twitter юм байна шүү дээ, Instagram юм те. Тий, тий. Анхны нэг чи бид хальт гүйлгэхэд нэг юм сүртэй байдаг гэсэн. Мэт дандаа юм гадаад хүмүүс гарч ирээл нэ тэр. Тэгээд тэгсэн чинь fucked up. Одоо бол талан зүгээр хар бараа мэдээ талан Facebook- зүгээр нүцгэн OnlyFans шиг болцсон байна. Facebook нөө нэг анх зөвхөн бид нар ашигладаг байсан ш залуучууд. Аа Tetris тоглоал те. Тэр үед Facebook бүр амар гоё Аав газар. ээж нь орж ирээгүй. Тэ. Хүү эмээ орж Манай ирээгүй. өмнөх үе орж ирээгүй байхад Facebook бүр үнэн ариун газар өстэй. Тэгтээ Tetris тоглож Лайк майк ингээд хийгээ те. бай Tetris Тоглоом моглоом тоглоо амар гоё газар өс. Тэгэл орж ирээл politics маа. Тэгэл Одоо чи баг тэгээд Facebook-ээр ер нь төр төрийн ажил тэг бараг те. явчих гээд байгаа юм шүү. Тэр хүмүүсээ яг тийм комментээр за Тэгээ ер нь за, тэнд за, байгаа за. баг тал хувь нь баг шахуу хуурамч аккаунт байгаа байхгүй тийм. 3.1 Тэгэхээр одоо тэнд ингээл бид нар яг хуурамч аккаунтуудтай хэрэлдээл бухимдаал ингээд байгаад тах ямар ч хэрэггүй бидний цагийн нонсенс аахгүй. нервний гарц гарц гэж ер нь Өөрийгөө жоохон бодох хэрэгтэй юм билээ. Би юу н яагаад ингээ хүний бодлыг бодох хэрэгтэй юм те. Би яагаад энэ хүний бухимдлаар бухимдах хэрэгтэй юм. Яг одоо миний урд ингээд сайхан те гэр бүл маань байна ч гэдэг юм уу. Хайртай хүмүүс маань эрүүл байна. Одоо ингээ гоё эрэг үзүүлэлтүүдээ ингээ бодоод үзэнгүүд нэрээ бас гайгүй л байгаа юм биш те. Бид нар ямар ингээд сүнөд байгаа биш те. Тэгээд ер нь жоохон тэр бодлынхоо юунд л тэр жоохон ороод тэрэндээ жоохон ингээд сэтгэлээр унаад идэв шиг. Би олчтой бас ийм юм байх ёстой л гэж бодож байгаа шүү дээ. Тэгэд ер нь ирээдүйд явандаа ингээд зэгцэр чинь энэ зүйл чи ингээл Тэгээ угаасаа бидний туулах хэрэгтэй нэг юм юм шигтэй. За за. Окей. Ахын гол юм Сая шин бензин тасраад бид нар юу хийх ёстойгоо айгуу сайн ингээд одоо ойлгож байгаа шүү дээ. Бид нар баларвал балархад маш ойрхон юм байна гэдэг. Амар эмзэг үнээс хараад байгаа юм байна те. Зүүн дээр будаа аа зэрэг юм шиг. Тий, тий, тий. 628 үзэж байгаа шүү бид нэг. Оо nice. Одоо тий улсаараас тэр одоо За 1000 болохоор нь ярьж эхлэе. 666 болонгот 8. За мянгуул ороод ороод. Мянгуул 900 500 400. За за. Ер нь гэхдээ би бол бас DJ бас оролцож байсан байна. Өө юу оролцож исэн гэж Бата ахын чинь бүр одоо энэ Мара ах энэ төр гэрлээ гэж энэ төр чинь бүр таныг бүр амар респект. Батаж Тэр чинь хамт нөө DJ Та чинь DDI юу лээ биш үү лээ? Бата юу? Яг хаа Deep Music Freaks гэдэг. А DMF тийм. Үнсэн төлөв ажиллаж байсан шүү дээ. Бөөрөө. Амар ингэсэн амар их юм хийжсэн. Та юу хийжсэн юм? Би тэнд яг бол тэгэл юм юм хийсэн гэж. Монтаж хийдүүлүү. Найруул туслах найруулагч гэж арх найруулал. Аа яа та. Төлөөс та туслах найруулагч хийж байсан юм уу? Тий, тий яг хаа тэгэл ер нь бол монтаж монтаж яг хаа Тэр яг миний миний биш миний мэдэх зөө хүн ингэж ийм байд штэ. Нөгөө яг жинхэнэ өөрийгөө олон молно гэж байдаг штэ. Тэгээ яриад байдаг штэ. Өөрийгөө хаасайгаа хайсан. Өөрийгөө олсон хүн би өөрийгөө олсон хүмүүс тэглээд штэ. Бата бол миний мэдхээр бүр яг Яг олсон хүн. Гэтэ энэ юу нь болохоор ингээд зүгээр ээж биш. Гэтэ бүх юм хийж үзэж хагаад хийж үзэл аа миний хийх юм биш вэ? Хийж үзэл аа миний хийх юм биш вэ гэж явсаар хагаад яг яг өөрийгөө олсон хүн би Бата гэж боддоо штэ. Наа чи DJ байсан монтаж хийдэг байсан. Найруулагч байсан гэж. Аа өөр юм хийдэг байлаа. Найруулагч байсан нэг. Йоо яг хаа тэгэл рэпер Жон гэн гэн гэмч ярих юм уу гэж байхгүй. Тэгээ яг амьд хөгжим хөгжим сонирхол те. Гитар тоглодог гэсэн л байна. Гитар Гитар тоглодог байсан. яг бай тэгэл тэгээ хөгжинд амар сонирхолтой. Ер нь хөгжим Доор орлого хөгжим орлог тааштай те. Тэгэл гадуур тэгэл намайг харсан хүн байна уу гэж явчихсан. Аа өөрийгөө хайгаад. Бата бро 23 оны playtime дээр танихгүй байж яг л таньдаг хүнтэйг харьцаж байгаа юм шиг гоё шаадаг юм байлаа. Респект респект. Аа баярлаа. Та зөвөр яг санахгүй нэг минь таньдаг хүн байхаа гэж бодлоо. Гөө гөө гөө. Ер нь зөвөр ингээл яг надад ингээ Монголын яг залуучууд амар гоё санагдаад идэв. Ер нь тийм гоё гэрэл хийгээтэй. Ингээд ер нь зүгээр ингээл намайг таньж гин гэдэг чинь тэр хүн намайг таниад ингээд одоо тэр мэндэлж гин гэдэг чинь хүндэлж байгаа болоод тэгж байгаа шүү. Тэгэхээр би бас тэр хүнийг хүндлээд тэгээ би бас баярлдаг л да. Тэгээ нэг тийм нөө нэг комеди чинь уусаа тэр хүнийг ингээд тайзан дээр ингээд амар фейлцээр хагаад тийм нэг их зан суух муух ч юм уу нэг тийм зарим ингээд нэг одоо нэг урлагийнхан ч юм уу жоохон нэг тийм ингээд нэг арт түмээсээ жоохон ингээд зайтай байгаад байдаг шүү. Бид нар болохоор ингээд яг ингээд бандсаар байгаа бүр сүултээ нэг тийм юуг болчдөг тийм нэг. За тэр ингээд яг ингээд амар эгороод тах юм бол ер нь энэ комеди тайзан дээр уддаг. Комеди Хэцүү ажил те. Хүндэл хүндэл ах юм. За Комеди гэдэг бол бас хэцүү ажил те. Гэр бүлийн хүмүүстэй амар хөдөлгөөн. Комеди Гэр бүл маань л тийм. амар юу ятсан комеди байж магадгүй шүү дээ. Амар эгорцсон. Зөвхөн комедитэй биш хүндээ байх наа. Тийм тийм хүндээ ч бас. Хүндээ дараад нэг гоё мэдлчихэд юу яах. Гэтэ ер нь Би бол Би нэг амар тийм баярлалаа шүү дээ. тийш ийм комедиатай уулзч байгаагүй бүр л гай баяр гоё хүмүүс байдаг шүү дээ. Тийм. Миног имсэд гэж байна. Йоо. За тэгээд Баярлаа. Бас гоё хүн зүрлүүлж. ах тэгээ хаагаар загас өрөөд байна. Ах шин цам гэж. Аа Тэр чигтээ эмси ах шиг яриад харьцаа яваад. MC ахын интервью болгож авах гэдэг. Лойчсон цэг лойчих гэдэг юм шүү дээ. План ах ер нь дрил хий гэж боддгоо эсвэл цаашдаа энэ маягаараа трап хийх үү гинэ. Тэгэхгүй бүгдийг л хийж үзэн дээ. Тэгэл дрил мрил дуус байгаа шүү дээ. Сири pop руу юу хаашаах гэдэг сири pop. Сири pop жахаа. Тийм юм тийм юм нэг үе явдал тийм байхгүй болсон юм шиг. Одоо чөлөөтэй шүү дээ. Ингээл хамаагүй л. Одоо л инди жах. Аа инди. Энэ юмд одоо нэг тийм баригдах те шаардлага амар сонир. Одоо энэ хэмнэлт баригдмааргүй байна. Яг нөө UK одоо рэпер рэпрүүд нь л яг нөө зөвхөн дрилээ нөөр юм ихгүй мэхгүй гэдэг гэж магадгүй л дээ. Тийм хүмүүс өгдөгтэй би бол зүгээр хипхоп хүн гэл те. Old school Сүлдээ гоё цайж шүү дээ. удахгүй. Би trap хийхгүй зөвхөн дрил хийнэ. Аа дрил. Цахилгаан дрил, гар дрил ааш. Би өрөвдлөг хий. Бас ах нөө Ovt Genesis Center гарч ирэж би зөвхөн бүүн байтгаа хээр аваа тэгээ тийм бодолтой тэгсэн таах. Ажил тэнийг бодлоо. Тэгээ бороо бодолтой. Асар бороо бодол. Хүн гэхдээ нэг юм руугаа ингэж гоё гүнзгий ороод те. Тэгэл ингээл үгүй бас аль аль нь ч биш бас нэг хүмүүс өгдөг шүү дээ. Хипхоп ч өөрөө давхар амар гоё хөгжөөд яваад байна л да. Хипхоп өөрөө амар солонгороо шаачлаа. Одоо нэг 50 нас Melodic hip-hop 50 настай гэдэг юм гэсэн үстэй одоо хипхоп ч ер нь бол 50 жилийн Одоо нэг 51 52 Тэгэхээр тийм. ингээд Арайлтэлж хэцүү. Юм юм үзсэн. энэ хоорондоо ингээд хипхоп ч өөрөө хөгжөөд байгаа болохоор тэгэл бүгд ингээд олж Ер үзээ. нь бол Drake л дээ. Аа солиороо шаа Drake ер нь нэг. Гэтэ анх Bone Thugs and Harmony хамгийн их юм дуулалтай яг юм melodic rap яг хийж. Тэгэл цаашаага ер нь амар дуулаа. Гой гой. Сая таны нэр дээр юу болж байлаа те? Тэрний талаар ярьсан. Нэрийг асуусан чинь шал би ер нь шал ер нь Ам бах нөө нэг юу G G-ний амар дуртай. G-ний нөө Lloyd Banks амар дуртай. Тэгээ Lloyd Banks-ийн нэг I'm So Fly гэдэг дуу өгсөн байхгүй. Тэрийг анх сонсоод би тэгэнгүүтээ өөртөө нэг шууд өөрөө өөртөө л nickname өгч байгаа шүү. Ер нь нэг юм хүнд nickname өгнө гэж байдгүй үстэй баг. Тэгээд би өөрөө өөртөө тэгтээ эхлээд So Fly гэж өгсөн. Soft-өн заяа. So fly. Яг flight-ан заяа. Дэндүү fly. Артлын нь A биш Y-аар нь. Тэгснээр сүүл рүүгээ тэгэл So Fly амар хоёр моёр үг тийм сонстол So-ийг насаал Y-ыг нь A болгоол. Айгүй их юм ботсон биш үү? Би бол таныг чинь Стюарт болох мөрөөдөлтэй байсан чинь. Тэгээ тэр үе чинь нөгөө тэгээд тэр үе чинь юу яагаад татарын I'm So Fly гэдэг дуугарч ирсэн шүү дээ. Тэгсэн чинь бас яг яг нөгөө миний өөр өөртөө өгсөн nickname-тэй адилхан мó I'm So Fly. Тэгээ So Fly гэдэг. Тэгээс хэлээ л дээ. Тэгээ сова бас хайсан юм. Софи Мофи шиг. Софи Мофи. Софи. Барь яг Далавчтай. Яг нүдэн дээр тийм далавчтай. Софи шиг урсаад байгаа байхгүй юу? Тэгээд яг л тэгж байна. Тийм. Ай яг л тэг. Тэгээд зүгээр Y насаал A болгоол. Англиар л болдгоо юм шиг үлээ. Флэ болчихгоо. Тэгээ зарим рэпер тэгж яриад байдаг. Тэгээ маа найзууд намайг тэгж дуудаж. Би тэр Энэ нэрийг надад Яг үндэ өөрөө л өгдөг байхгүй. They call me тэр мэр гэх. Яг үндэ өөрөө л call me байхгүй. Тэ. I call me. I call me this shit. Хүн өөртөө л нэр ярьлаа. Рэпрүүдийн нэр бас аяа сонирхолтой сонирхолтой. Влад өрөө мөртөө яг Батаны комеди ярих уу гэж шүү дээ. Йоо. За нэг комеди ярья. За тэгээ тгийгээ шүү дээ. За нэг яри. Ойрт Ойрт хондоо ярьжсэн комеди ярьж. Та нар ойрд яаж яана? Аа тийм шүү комеди хэлчихсэн. Сэдв рүү ороо. За манайхаа яаж вэ? Та ойр гэхдээ анзаарч байна уу гэлээ. А та нэг юм бодоод Тэр хилжилт хийгээл хилжилт хийдэг. Нэг тийм байдаг та те гэж шагаад. Тэгээс нэг хүчилсэн юм чи угаасаа нэг явдгүй шүү дээ. За нэг та нэг дууд болчихгоо тэр л тэ нэг тийм тэгэхээр чи нэг хүн чинь нэг юм гоё комеди гэдэг чинь зүгээр л бидний зүгээр яриан дунд л сая гарч байгаа шүү дээ тий. За би нэг одоо инээлэг яа гэхэр чи ямар ч инээдэг болчих. Би нөө дайралцаанд орсны дараа жоохон өөртөө ихтэй болоод би ер нь бас аюу why not оролдож үзтээ. Тэгээ би нэг юм инээдтэй гэж бодсон юм да нийлэж maaхан би чи open mic-т ордох би бүр яг юм арч хин чи инээдэг юм. Орсон юм уу, те? Бантаашаа би бүр Нэг удаа орсон. нэг нэг удаа орсон. Тэгээ бүр бантаал өргөжлүүлэл яриаш байгаа хүмүүс. Эвээ орол өргөжлүүлэл яриаш Тэр тэгэл бол гэхдээ юу үлээ те? Өөр тайз үлээ те. Өөр энэ нэг ингээд Өстө өөр тайз. Одоо хүн доромжилж инээлгэх бол окей ингээд болон болохоор Сүүл жоох. холбоол ч юм уу, те. Өөрөө юм зохиогоод тэр тэрээр ч хүн минээлэн миний тарих бол гацчихлаа. Би би өөрөө вау амар одоо амар шиг хөдөлмөр юм байна л гэж бодсон. Тэгээ зарим үзэж байгаа хүмүүс нь бол за энэ дэр энийг Жол юм дуу зохиож байгаа юм шиг шийдэж байгаа байхгүй жоок зохиох бол тэгээд амар хэцүү. Тэгээ тэрийг за мянга амар зохиолоо гэ тэрийг яг гоё яриад хүргэж яг тий ямар үед дээр нь пак Yeah. яах гэж амар өөр мэдрэмжийн асуудал байдаг. Тэр ч бас дайралцаанд хоёр удаа орж ирсэн шүү. Тэгэн гутаа өмнө бас тэгэл те одоо нөө стадион энэ тэнд ингээл дүүрэн мүрэн ингээл олон л тайзан дээр ингээл гараад дуулаад үдсэн баг шүү. Тэгээд ерөнхийдөө бас нэг юм сандрал дуу эсвэл нэг юм догтлол дуу мэддэхгүй яг нэг ингээ голоор нэг юм байдаг хөхгүй одоо ч гэсэн ингээл нэг олон Тайзан дээр тайзан дээр гарахад гэхдээ тэнд бас ерөнхийдөө гоё. Тэр нь нэг тийм гай шат Догтлол. тий. Тэгээ догтлол маркийн нэг сандарч байгаа юм бол байхгүй. Догтлож байгаа маркийн. Тэгээд за ингээд 9 шидийн юмд гараад үдсэндээ гайгүй л үдээжсэн. UB comedy-гийн тэр тайз бас өөр тайз Хүүт мэн үү? Яг ингээл яг уу ялгаагүй хүмүүс байгаа ч гэсэн яг гаран гутал яг өөр тайз юм байна. За ингээд за наа инээлэг гээл ингээл Жоо тийм тэр хайргүй тий. Ялангуяа нөгөө open mic тайз чинь тэнд бол яг нөгөө мөнгө төлж оролт одоо үзэж байгаа үзэгчд биш. Ер нь бол адилхан Оролцож байгаа тайзан дээр хүмүүс. гарч байгаа тийм бас Маш нар байдаг болохоор бид нар чинь бас нөө дараагийн ярих юм а өөрөө бодоод идэх. Тэгэхээр яг Чиний чиний улаан улаан юм бас байсан тийм даа. анхаарал хандуулахгүй байх үе бас байна. Тэгээд яг манай тэр open mic-ийн тайз бол ерөөсөө л хүнийг тэр банталтанд л дасгах гэдэг. Аа, зорилго нь те. Зорилго нь чи ямар ч хүн инехгүй байсан чи айхгүй юм а яриад. Тэрийг аваад. Аа за инехгүй байсан чи яад ингээ бүр тэгж хайд сурах хэрэгтэй. Шин авиас хайж байгаа үстэй ер нь бол. Шинэ авиас хайж байгаа. Тэгээд одоо юу гэдэг фейлдэх одоо шантрах хүмүүсүүд нь бас шантардаг л тайз байхгүй юу ер нь. Тийм ээ. Одоо шүүлтүүрийн шүүлтүүрх юм. фильтртэй тайж байгаа шүү те. Тэнд тэгэл ер нь нугатаагаал тэндээс одоо шантраал болж ивэл тэгэл тэр хүн болох ёстой л юм бас. Тийм ээ те. Тий, тэгэхээр нөгөө комедид үнэхээр хайртай бүр үнэхээр бүр ингэж үгээ хэлнэ гэсэн юм л Тэр open mic-аас бүр яг орж ирээд тэрнээсээ илүү яваад од талаар ярьсан. Лаач лаач байгаа. Тийм комеди байгаа юу? юу? Яг open mic-аас орж ирээд Бүгд open mic. Бүгд тэр юм уу? Тийм шүү дээ. Бараг л бүгд шүү. Одоо сүүлийн ер нь бол одоо анх зүгээр манай Liberty амраа байна тий. Энэ одоо хануу идрээ мэдрээ одоо тэр чи бүгд л юм манайх чи анханасаа л нэг open mic гэдэг юм байна байсан. Тийм үү? Тэгж Бүгд тэр л юм гарч тий. ирсэн. Тэрнээс биш одоо нэг хүнийг амар Зөв ширсэн. тэнд нэг инээдтэй хүн байна гэж Лон Salute Brothers. гой хүн олоол тий. Энэ тэндээс олж шууд ингэж авчирсан биш. Өөрсдөө л ингээл дахин дахин Тэгвэл гараад надад ч гэсэн Содоо боломж байгаа юм байна тий. нээлттэй шүү дээ. Нэгд өдөр болгоно. Маргааш орой 8 Бадралыг амар потенциалтай. Бадрал дээр инехгүй. Үгүй би очоо энэ чи. Аа би очоо. Манай бас нэг бадрал гэх комеди нэрсэн. Тэгээд амар их фейлцээр байгаа сүултээ фейлдэхийг бадралтах гэж нэрлэсэн шүү. Гэтэ тэр одоо ингээд юу ч шүү дээ. Амьдрал дээр зүгээр ингээд бид нар ингээд нэг хоорондоо уулзсан гот амар фаны найзууд байдаг шүү дээ тий. Фан амар. Одоо ши бид нэр Уламжлалт Аа бид нэр. Хаа заах юм Яг яг тэд нар чинь чаддгүй юм билээ. Гэтэ яг тийм дээр чаддгүй. Хичээж Хичээж нэг арай өөр байх юм билээ. Тийм, тийм. Энэ нөгөө хинт хэлжсэн, улсаад хэлжсэн, Азад хэлжсэн, Аз ч Тэд нар чинь бол бас татаад шүү дээ. Аз Аз ингээд зүгээр бид нар ингээд байх юм бол шаардлагатай. амар. Гэхдээ яг тэд чинь чадахгүй юм билээ. Тэр чинь яг тэр UB comedy-гийн тайзан дээр гараад яг нэг чинь Чинь бас арай ондоо скил юм билээ. Нүрэг тэр амар Одоо жишээл бадрал тэгэхээр яг чадахгүй ч гэж магадгүй байхгүй. Одоо practice шүү Тий, дээ. тий, тий. Тэр open mic дээр гараад яг ингээл хинт чиний хамгийн инээдтэй гэж бодсон юм дээр чи инехгүй ингээл бод. Тэгээ шууд Тэгээ чи чинээс цаашаага явах вэ тий. Тэр бол ярих юм шууд ингээ мартаа шат. Тэгээд тий, тэгээд тэрний дараа буугаад фейлдэд буулаа тий. Тэгээд дараагийн удаа дахиад ирмээр санагдчихвэл чи бас комеди үзээтэй юм байна л гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй бол фейлдээ заа за би дахин утахгүй мэн гэж болж ивэл тий. Тийм их хэмжээний комеди хайртай биш байна л гэсэн үг л дээ. Ажил болох хэрэгтэй би юм ч билээ. комеди гэдэгт асар хайртай л та. Тэ. Чи жоо хайртай. Шүү. Нэг маргааш орой 8-аас хойш. Маргааш орой 8-аас open mic болж байгаа шүү. Өөртөө сорж үзье гэсэн очоорой. Хойлоо маргааш очихоо жоохон бэлдээд. Аа жоохон Бэлдэхгүй жоохон материалч бэлдээд. Бэлдэхгүй Аа, Бэлдэхгүй очиж гэж байхгүй тий тий. Яг бэлтжиж Маш их бэлтгэл юм байлээ дээ. Одоо нөө өмнөд дайралцаанд мөнх тэмбэрлэх бүр амар лаг байсан шүү дээ. Маш мөндөөс ах тэр дайралцаас өмнө баг 20 хэд удаа тайзан. Манай шоун дээр гараад гараад тэгэл фейлдэж мэйлдэж. фейлдэл хөөгдөж мөгдөөл тэгэл ах бүр бэлтээлсэн ах. Тэр бүр цөм шээс би ахтай амар санаа зовж байсан хөнөө эхэлж ахт нь хүмүүс яг ингээд хэлтэл нөө нэгнээ айлаа тэгэл би ах руу харангууд ах руу нилээн тэрцэн байгаа шиг санагдаад яана гэж бодсон чинь гарч ирж цөм шаа. Би бүр өмнөөс тайсан. Тэр бүр дуусаад ахаар респект тэ. Тэр хүн бас ингээд юм хөдөлмөрч хүн байгаа байхгүй ингээд юм Тий, тий. хийвэл тултал хийдэг. Сая чи маар бас нэг амар фит бол бүр ингээд тэмцээнд орсон Тий. тий. Хотын Юм хийвэл тулгадаг хоёр хүн жил байгаа дараалж байхгүй. орж байгаа шүү дээ. тийм үү? Яа тэгэхээр Тулгадаг хүн байгаа. тий. тий. Франц үзүүлээд байна Алцаа, тий. тий. Үзүүлж шít. Тэнэг болгочих шít бид нэрийг. Харин За өөр юм. Орж шít бид нэрийг. За өөр юм. За манайд нэг юм тоглоом байд. Энэ нэг юм tournament. Tournament явна. За одоо баахан рэперүүд байгаа чинь аа. Дуучтаас эхлэх үү. Энэ ингээд юм 32 хүн 32 хүн үгүй ранглах 32 хүн ингээд зөвөр randomly shuffle-агдаад хоорондоо өрсөлдөөд тэгээд нэг нь ялна. Флаер жигэн комеди юм байл шүү дээ. Тийм шүү дээ. тийм шүү дээ. Жавхаа ахаас миний яаж мэдэх их фаны хүмүүсийн нэг шүү бас. Тийм шүү. Маш маш фаны юм л та. Үгүй фаны хүмүүсийн нэг биш, хамгийн фаны юм гэж. Бата бро special show хийх үг нэ. Аа хийх уу. Та нэрээ special Хийх ах уу гэж. Тэгж байгаа тэгж байгаа хийл гэж боддоо шүү. Тэгээд Амар даацтай авах гэдэг тий. таны нэг амар даац. цэнгэлтгээс Юу нь бол шүү дээ ингээд тав тагсан болгонд ингээд UB comedy л ирж ивэл тэгэл батагийн л special шүү дээ. Яхаа тий. Гэтэ тэр амар гоё манай хотын нэг юм соёлын нэг хэсэг шиг ингээ болцсон ингээ тийм өдөр болгон юм үзэх comedy club-тай шаж. Тийм. Би бол ингээд хаяа гэртээ ингээ гээгүүрчсэн за би зур гараа comedy үзчихээ. Тэг би ингээ зур хаяа ингээ ороо үзчихдэг. Амар гоё шатах. Тэгсэн Тэгсэн амар цэвэрхэн мэвэрхэн ахгүй ороодсэн гэдсэн. Би дандаа авч ордог. Аа би дандаа авч ордог. Тэгсэн хотын төвдөө гоё цэвэрхэн мэвэрхэн. Ер нь comedy club чинь надад ер нь жоохон гетто байд юм лээ те. Аа тий янз янз. Asia's finest шүү. Аа Asia's finest. Аа бидний нөө зорилго л та Азийн шилдэг бай. Гэхдээ ер нь юм ямаараа монголчууд ч бас Asia's finest байх боломжтой гэж бодод. Юм ямаараа анхны гээл те. Монголдо дэлхийд бол анхных биш. Монголдо анхны. Тийм тэгэл энэ бол гой соёл л доо. Яг тэгээд тэр хүүхдийн зууд яг тэр логог, тэр хаягийг тавих гэж бас мөрөөдсөн л дөө. Тэгэл 2018 онд яг тэр логог гадаа нь яг UB Comedy Club тий. Монгол улсад бас юм comedy club юм машин шогийн гоё байдаг шүү тий. Би хамгийн анхны UB Comedy-гийн хамгийн анхны шоун дээр би такс тасалчихсан. Basement дээр. Бата яриад би такс таслал. Тэгээ Бата ингэж бит хоёр хөшгийн эндүүтчээ гараад барьж очиод хөшгийг хийж байгаа Бата яриад би такс таслал. Хитэн такс тасчихлаа гэж. За тэгээ энийг яриа заавал давхар кредитийг хуваалцах гэдэг. Хуваалцсан хуваалцсан. Уусаал анхны бол манай найзууд л байсан. Яг хажууд тий. Тэгээд найз нөхөд Тэгээ юу санаж байна уу? Ста тэр нэрээ гоё яа. Бараг хоёрт биш арай анх биш байгаа нэг дөнгөж хоёр дахь хийж байгаа байхгүй юу? UB Comedy. Тэгэл чинь UB Comedy-г үзэх гээд ирсэн хүмүүс биш. Зүгээр уугаа сууж байгаа хүмүүс байгаа байхгүй юу? Хэд ахын махнар уугаа суудсан. Тэнгуут нь Бата гарч ирэл за манайхаа UB Comedy ингээ эхэллээ шүү гээл ингээл за ингээ би ингээ ярьлаа мөрлөө гэмээр ирсэн. Тэс тэр хоёр дахь л юм яриадсэн тийм. Би тэрийг сандээ. Тэс чи нэг хэдэн яг нэг юм рок ахлаар яг нэг basement доод ирсэн байхгүй. Тэгэл Бата нэг юм яриад манайхаа нэг тим байдаг та тэгээ таарч нэг тим тулгаж ирсэн үү болгож ирсэн үгээл нэг юм барьж ирсэн чи нэг ах Мэдөө одоо бол. Мэдөө одоо на ярьж байгаа бол ах нь бүгдийг мэднэ гэж. Тэрийг санаа. Миний ярьж байгаа бүх асуултыг аль дээр туулсан юм. Хоёр гурван мөдлөг бом ов шилжиж нэг бом хаяа тэгдэг мэддэг гэл юмэрсэн чи. Мэдээ бол ах нь бүгдийг мэднэ. Тэр хатаа амар урамгүй болол за за чи бүгдийг мэддэг ах сууж байгаа юм байна. За за. Мэдхгүй хүмүүсээ нөгш явах. Тэгэхээр comedy the funny funny юм бол тэр бол бас топ Хүнд хүнд тийм юунууд байсан шүү. Нэг орой ингээ ирсэн чинь ингээ хоёр ах яг дундаа нэг шил юм тавьсан. Basement зүгээр л хоёр ах л байсан. Тэгээ би нөгөө нэг заавал хийн гэж зарлцсан болохоор зэмсэн ингээд нэг хоёр ах байна гэж би айгаад одоо болоод явах нь чайшин. Ямар ч байсан богинохон ч гэсэн энэ ах хоёр ахыг инээлэх гэдэг үзье гэл. Тэгэл ярьж эхэлсэн чинь хоёр ах чинь ахандаа одоо наатаа байлна гэж. Хоёр ах нь зүгээр хоорондоо юм ярина. Ах энэ ингээд юм комеди үзэж шин, инээдмийн үзэж байгаа. Ах нь инээмэргүй. Аха хүний амьдралд инээд хөөр бас те хэрэгтэй мэрэгтэй байсан. Ахынх нь найз өнөөдөр шоронгоос гарч. Жохон чимээгүй юм яриа сууч идэхүү гэж. Тэгвэл шоронгийн нэг funny юм яриад байгаа юм. Тэгс чи ах нь тэр бүгдээ мэддэг. Ахаатай вэзлийн гэж сонсч байсан. Тэгээ long run шүү дээ бас олон жил. Тэгэхээр тийм юм одоо юмнаас ингэж яахгүй бол байх хэрэгтэй юм байл юм байл. Комеди болъё гэж бүгдийг мэднэ гэдэг нь амар юм тийм. Хан бүгдийг нь ойлгоно гэж аахгүй. Аа даах бол бас өгөө гэдэгсэн. Тэгээ хүмүүс ч гэсэн бас мэдэхгүй шүү дээ. Энэ дуулах гад гараад ирч юу яасан чи ингээд за манайхаа ингээ яасан юм тэр бас гайх байсан баг тий. Чи юу юм хөтлөгч юм уу гэж. Ойлгохгүй. Дооч ингээд ярьдаг хүн байгаа юм ба. Аа зөвөр ярьдаг. Гэхдээ одоо ингээ бодчихсон. Монголд аяа бүгд мэддэг болсон шүү дээ. Одоо ингээ комеди үздэг юм уу. Бүр болт Монгол амар шүү дээ. Комеди болт. Бүх комедид хүчин зүтгэжсэн дээр бүх залуучууд. Сүүл рүү андаа UB comedy нэг юм юу хөтлөгч бэлддэг сургалтын газар шиг болно шүү. Харин тий одоо бүх комедиас гараад бүгд хөтлөгч болно. Хөтлөгч хийх чинь бас юм ашигтай зах зээл юм билээ л дээ ер нь. Яа. Одоо та нар тэрийг сантай Сантай Twitter зааж гисэн. Хичээнэ санал гиг орж ирж ирж шүү. Би бүр гайхав. Ваа. Ваа. Тэргээр хөтлөөлье. Гэтэ хөтлөх бас аа чанга амар хэцүү юм. Дууд болгочоод ороод нэг 10 минут дуудаад гарчиж байгаа шүү. Тэг хөтлөгч ингээд бүтэн өдөр шааж байгаа. Тэн чинь хоёул нэг хөтлсөн те. Фан дэсэн л зааш манай. Гэтэ ингээд би ингээд амар хариуцлагатай. Дунд нь ингээд миний бүр залхан уу би бүр хайчмаа санагдааш би зөв дуулаад буугаал тэр чинь юм тэгээд болчихж байгаа шүү. Тэгвэл байгаа шаас. Тэр нэг юм англиар орчуулдаг юм байсан хгүй нэг юм. Нэг англи зохимжгүй нэг тийм юм байж. Тэгээд тэр зохимжтой байсан баг. Хоёроор бас гайгүй. Гай байсан. Тэгээд нэг юм англи хүний юм хэл надад юм цаас хэцүүсэн байхгүй юу. Тэгээд тэг би тэрийг нэг уншиж байсан. Тэгээд хажуудас нэг англи хүн байсан байхгүй. Тэгсэн чи би нөгөө тэр хүний хэлэх үгийг уншиж. Нөгөө Хэлэх үггүй бол. нөгөө ат чи би хэлж байгаас би байж байж би тусаад заа. Би дараа нь таны гоё яриулсан заа юу гэж баста ярих юм яриад тоосон ш. Тэгээд Тэр нь бичсэн байсан юм зэ тэр. Тэгээд ярих юм бичсэн. Би нөгөө нэг текст доосон шот хэрээрээс гар ингээд хөө наа чи ингээд миний үг гэж би гарын нэг Байж байж. зүгээр зүгээр гэж. Зүгээр зүгээр. Уншаа. Бидний үг болсон. Англи хүн байсан гэсэн ингээд надтай ярьж байгаа юм шиг ярьцаад шүү дээ. Горитой ярьцахгүй байхгүй. Ой. Өөрөө жаахан тийм лангвагтай. Жог юм англи хүн шиг харагдаад байна. Ойлгомжтой байл. Би бол яг жинхэнэ нэг монгол ах байна. MC гэдэг байгаа шүү дээ. Тийм. MC baby. Дураараа Дураараа ахын ах гэдэг бас. Ахын ах. Горыг нэг найт клубд орж ирэхээр өө лимонад болох гэж байгаа юм. Йоо, гэтээ Гори маань бол үнэхээр супер DJ шүү. Би бас найзаагаа бас нүүрэн дээр нь агтчихээ те. Тэгээд яг Баярлаа. Дараа нь муулна өстэй. Үгүй ер нь хипхоп байна уу? Юу байна уу те? Одоо электро байна уу? Ер нь тэгэл Гори Горитойгоо Ситэд бас менежж байгаа явсан тусгай өргийн нислэгээ те. Тийм. Стамбул явсан шүү дээ. Туркид ч явсан, Хөвсгөл рүү ч явж илаа тэгэл. Ер нь тэгээд мэдэндээ мэдэх нь. Сүүлд баг комедигийн баг гişүн болцсон явж ирсэн шүү дээ. Гой угаасаа Юм болгонд нь л Ат бас гişүнтэй. угаасаа тэгээ vibe нийлтгэлтэй байна чинь тэгээ. Би нэг нэг. Гори ард сууж байхдаа амар гоё. Юу байд юм бэ? Нүмер нөөлөхтэй те. Давхар security чинь. Хин ч ойртохгүй. Гэтэ чамд энэ дууны захиалга ирдэг юм шиг байхгүй. Тэр мөр одоо бүр амар юу болж гинөө. Дүжиртэн. Одоо ч тэр баг хүмүүс тэгдэг үстэй. Одоо ингээ хүмүүс дууны Одоо тэгдэг шүү дээ хаяа. Сонсгол. Тийм. Хаяа ирнэ шүү дээ. Наасаа контент Pitbull тэгээ нэг утсан дээрээ Chris Brown Pitbull гэж. Үгүй тийм тэгэл нэг ингээл ирдгийн нэг ядраа зүгээр машин дээр сонсоод ороод ирнэ үстэй тийм. Яаж ч биз. Наадха болмоо гэх те. Гадаа утсан дээрээ сонсож байгаа л. Тийм харин. За Ажуу айтайхан юм тавим юм. Тэнд бүхэл бүтэн амьдралаа зориулчихад байгаа чинь тийм. Наа Берлинд би тийм чинь монголчуудын ивентэн дээр DJ хийжсэн чинь яг нэг 20 моринтой нэг хипхоп сонсдог залуучууд байхгүй яг хараас хувцалнаа хипхоп. Тэгээ ингээ ууцсан тэгээ ингээ яг нөө энэ дээрээ тавьсан. Тэгээ би амар алаалах байхгүй pop smoke тавьж мавьцсан. Central юм тавьсан. Чи тэр таалагдах. Одоо гоё шаа. Йоо. Тэгсэн өөдөөс ингэж ингэж тэгснэ нэг юм хэлчихсэн аа. Ингэж ингэж харж байна. Аа тийм хипхоп тийм маягтай Одоо гоё тийм. шаа гэж. Гоё шаагаал авч би өндөр. Харин одоо өөрийнх нь сонсдог хөгжмөл гоё гэж бодоод байгаа юм байна. Тэгэл өөж байгаа зохион байгуулж байгаа хүмүүс нь үржилж чихэн дээр яг гоё явж чинь. Гэхдээ одоо хүмүүсийг бүр гоё огшоогоодог. Ингээд. Аа за за хэлэхгүй байсан. Аа за за. Би яг огшоох гэж ирсэн юм. Тэгэд байна. Харин тий, тэр бол одоо юу гэдэг юм бэ нэг ресторанд гоё орсноо тий тогооч тэр ноцноо. Одоо нэг гоё хоол хий гэдэг. Одоо нэг зам шагаадах таа. Одоо нэг жоох огшоомор байна наа хоол. Тэгэхээр залуучуудаа мэрэгжил бүхэн сайхан. Хүний мэрэгжлийг бас тий тэр зарцуулсан цаг хугацаа тэр хүн энд зогсож Амар юм. байна гэдэг чинь бас нэг юм хийцэн болол зогсож байгаа. Амар юм гэж хаач байхгүй шүү хүмүүстээ. Миний дүүнэр Тэнгүү юм авахд Миний дүүнэр. DJ-г одоо YouTube-ийн search гэж бодд юм уу?